Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ удаагийн бичлэгээр маш гоё сүүн заримны гэртег аргаас хуваалцаж байна. Яг Оросын нэг Мороцко заримг гээд байдаг шүү дээ. Яг түүн шиг маш гоё амттай болдог байгаа. Тэгээд хоёрхан ортноос бүрдснээрээ мөн онцлог заримг байгаа. Гэхдээ бичлэгэн дээрээ илүү гоё сонирхолтой бас нэмэлтээр чимэг хүүднээс бас өөр нэмэлт орцнууд орсон байгаа юм шүү. Тэгээд заримдаа хүмүүс хоёрхан орттой гэж ямар олон юм хийж худлаа яриад игээд загнаад идэг. Та бүхэн санаа болох хүүднээс ерөөхдөө нь жигмэг болон жимсийг ч юм уу те хуваалцаж байгаа юм шүү. Тэгээд ерөөхдөө гол орцон сүүн крем болон молоко байгаа. Тэгээд ванилийн сахарыг амт өндөр нэмэх зорилгоор хэрэглэж байгаа учраас та бүхэн хийсэн ч болно, хийхгүй байсан ч болно. Тэгээд сүүн крем маань манай пэйжийн сургалтаар онлайн сургалтаар заадаг сүүн крем ашигласан байгаа. Маш гоё тослог өндөртэй сүү болон цэцгийн тосоор хийдэг учраас маш гоё сүү амтагдсан гоё сүүн крем болдог байгаа. Хэрвээ та бүхэн онлайн сургалт сонирхож байх юм бол мөн коммент хэсэгт асууж болно. Тэгээд хамгийн гол орц буюу сүүн кремийн утгрүүлээд молокогоо холиод яг зарим нэг чинь гол амт нь гарах юм аа. Тэгээд энэ удаад болохоор та бүхэн сонирхуулаад жигмийн хавчуурахтаа заримны загвар гаргаж үзүүлж байгаамаа. Тэгээд заримныхаа суурьнд жигмийг тавьсан байгаа. Гэхдээ энэ заримгүнээ бичэн шиг тийм зузаан биш гоё нэмгэн амтхаа нэмгийн жигмийг сонгосон байгаа юм шүү. Тэгээд та бүхэн жигмигээ дэвснийхаа дараа заримгаа дээрээс нь дэвсэж өгөөрөө. Тэгээд мөн хүүхдүүдэд илүү сонирхолтой үднээс өнгийн гоё баяжуулаад дээрээс нь гоё анс жимс нэмж өгсөн байгаа. Мөн жимс хийсэн ч болно, эсвэл хүссэн жимсээ хүссэн өнгийн жимсээ хийсэн ч болон жимс хийхгүй байсан ч болно шүү. Тэгээд мөн сүүн заримныхаа кремтэй шүү жимсээ холиод өнгө оруулсан ч болно. За тэгээд суур жигмигийнхаа тавьсан загвараар дээдлэлт нь мөн жигмигээ мөн адилхан загвараар тавьж өгөрөө. Тэгэх юм бол яг дээдлийн харагдаж байгаа жигмигнийхаа хэлбэрийн дагуу зүсэж хэрэглэхэд амархан байдгаа. Тэгээд бэлэн болсон заримны зурмага хүлдөө өвчнөд оролцоор 5 цаг хүртэл байлгаад таны заримг чинь бэлэн болох болно. Хамгийн гол нь гоё сүүн заримг учраас мөсөлтгүй, хитрхи хүлдэхгүй, зүссэн ч гэсэн маш гоё байдаг. За тэгээд та бүхэн загвар танилцуулсан гоё заримны маа загвар гоё амтан таалагдаад мөн туршиж хийж үзэх юм бол коммент хэсэгт хуваалцаарай. Мөн бичлэг таалагдсан бол subscribe дарахаа мартваа. YouTube сувагт минь. За дараагийн удаа уулзъя.